Улаанбаатар хотын нийт хүн амын ПСХ-ийн 220 мянга орчим өрх бие хорол дамжиж байгаа судалгаа мэдээлэл байгууллагад оруулсан. Иргэдмэнч сүүлийн жилүүдэд агаар орчны бохирдлыг бууруулах чиглэлээр чиглэлээр хэрэгжүүлж байгаа төрөлхийн бодлогыг дамжиж бүх бүрийн хагуур болон захиргааны орчин хүч бод зохицуулдаг хагуурын бүхэл амжилт сонгон эртний сайдлуудаар басан цаашаалтай. Очмын ус байгуулж аль болох бүхий нөөсөө сатгалзаж байгаль дээртэй хүний эрүүл мэндэд хор нөлөө болтой хагуур хэрэглэхийг чухалчлах болсон үлгэр байгуулалтаа хэрэгжүүлнэ. Нисчүүд бид бүгдээрээ нэг тэнгэрийн доор нэг л агаараар амсалж байгаа тул аварын мэдлэг байгуулахад нэгэн барийн ойлгох болгоны оролцоо мөн чухал байна. Төрцнээс аргамжаа авахгүй байна гэд шүнжил цаас бас иргэд оршин суурьчид мөн гэр байшингаа дулааж түшний зарцуулалтаа бууруулах сайжруулсан шахалт маш хэрэглэх байгаль орчин байлтай бэршилтийн төлөвлөгөөг халуугаар ашиглаж хэшүүлэх шаардлагатай байна. Цэвэр агаартай хот надаас ихэднэ гэд дор бүрнээ одоо нүүрсээ утаагууд үрсээ түлддэг орчин тойрондөө одоо хог аяглалгүй байлгадаг. Тэгээ өөрөө шахтгааллах бүгд одоо цахилгаан тоологдож болохоор бол цахилгаанаар халааддаг. Нүүрс түлж түлж болохоор бол тэрийг түлддэг. А тэгээ тэр хэмжээгээр орчин тойрноос нэг айл нэг өрх 10 одоо гудам утаагуу болоод байх юм бол манай хот өөрөө богино хугацаанд утаа бохирдгүй бол боломжтой учраас тэгээд иргэн бүр иргэд орсон үүсгэлтэй бүгдгийн одоо энэ цэвэр агаартай өдрөөс эхлээд хогоо цэвэрлцгээе, хаягдлаасаа салцгаая, утаа агаарынхаа бохирдлыг хамтдаа шийдвэрлэцгээе. Тэгээд бүх зүйл хүм бүрээс эхлэх учраас хүм бүхэн хичээж иргэд орсон үүсгэлт маань бас энэ одоо компанид ажилд бүгдээрээ идэвхтэй оролцоороо гэж уриалээ. Өнөөдрийн энэ өдрийг бол автомашингүй өдөр болгож байгаа. Дугуун парадтай одоо аяллалын өдөр болгож байгаа. Энэ өдрүүдийн тоог цааш нь бид иргэд оршин суугчтайгаа хамтарч бас илүү идэвхтэй, бүтээлч, эрүүл, оюунлаг байдлаар энэ амралтын өдрүүдэд, дулаан өдрүүдэд өнгөрөөх тэр хэрээрээ иргэд оршин суугчдынхаа оролцоо, ялангуяа хүүхэд залуучуудынхаа оролцоог энэ хотын өмнө тулгамж байгаа асуудлуудыг шийдвэрлэхэд бас би болох оролцоогийн нэмэгдүүлэх тал дээр анхаарч ажиллаж байгаа. Улаанбаатар хотын хөгжил, за цаашлаад хотын соёл, иргэний төлөвшил, бидний өмнө тулгамж байгаа бүхий л асуудлуудыг та бүхнийхээ оролцоогүйгээр, та бүхнийхээ дэмжлэггүйгээр, санаачлаггүйгээр бид хэрэгжүүлэх, ажил хэрэг болох үр дүнгийн үзэх ямар ч боломж байхгүй. Тийм учраас өөрчлөлтийг өөрсдөөсөө эхлэе. Хүн бүхэн дор бүрнээ хийж чадах, өөрөөсөө шалтгааллах зүйлийг хийж эерэг хандлагыг бий болгож чадах юм бол манай Улаанбаатар хотод бид бас богино хугацаанд үр дүнтэй ийм өөрчлөлт шинжилтүүдийг хийж богино хугацаанд олон ажлуудыг амжуулах юм бололцоо бүрэн байна гэж харж байгаа. Тийм ч учраас энэ арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа. Цаашдаа олон арга хэмжээнүүд ингээд үргэлжлээ зохион байгуулагдаад явна. Манай Улаанбаатар хотын иргэд оршин суугчдын 65% нь 35 наснаас доош хүүхэд залуучууд байгаа. Энэ залуучуудын ирээдүй эрүүл мэндээсээ эхлээд боловсрол мэдлэгээ өргөжүүлэх, хөгжүүлэх, цаашлаад гудамж замд гараад алхахад ямар нэгэн эрсдэлгүйгээр ямар ч цаг үед хизээж өдөр шөнийн ямар ч цаг үед алхсан эрсдэлгүй байх юм орчныг бүрдүүлж байж бид ирээдүйн хүүхэд багчуудаа өөрөөр хэлэх юм бол энэ хотын эзэд болсон их орны маань ирээдүйн хөгжлийн алтан түлхүүрийг атгаж байгаа хүүхэд залуучуудаа
зөвхөн Монголдо биш дэлхийд өрсөлдөх ийм өрсөлдөх чадвартай иргэн болж хөгжүүлэхэд нийслэлчүүд бидний үүрэг оролцоо хариуцлага асар өндөр байгаа. Тийм ч учраас бид хүн төвтэй хөгжлийн бодлогоо хэрэгжүүлээ, хүнээ хөгжүүлээ, эрүүл мэндийн боловсролын салбараа илүү одоо өндөр шин төвшөнд хөгжүүлээ, ингээд хүүхэд багчуудаас эхлэе, хотынхоо соёлыг түгээе, иргэдийнхээ оролцоо бий болгоё, орчноо сайжруулъя, богино хугацаанд агаар орчны бохирдлоо бууруулж, хөрсний бохирдлоо бууруулъя гэдэг ийм зорилгоор ажиллаж байгаа. Төсвийн нэгч төвөрөг байсан үр дүнтэй хэрэгжиж бас зарцуулагдж явах ёстой. Энэ хүрээнд бол хотод стандарт байх ёстой гэж бодож байна. Стандарт буюу хим химжээгүй газар гэж байхгүй учраас энэ хот бол стандарттай байх ёстой. Алхаж байгаа гисгэж байгаа явгууны замаас эхлээд автомашины зам, дугуун зам, гудам замын гэрэлтүүлэг, за барилга байшингийн өнг үзэмж, зай талбай, ногоон байгууламж гээд бүгд одоо химжээтэй стандарттай байх ёстой учраас стандарттай хот гэдэг энэ одоо өргөн хүрээтэй арга хэмжээнүүдийг зохион байгуулж байгаа.